Өглөөний мэнд өглөө 7 цаг болж байна. Сиэтл явах айл маань үгэр хэлж байна. Манай хурш найз маань онгоцны буудал хүртэл бид гурийг хөргөж өгч байгаа. Вашингтон мужид нийт 11 хоног байрлана. Тэгэхээр нэлээд урт видео болж магадгүй. За тэгээ хамт ойлцгаая. Онгоцны буудал дээр ирлээ. Зас тачаа нь одоо чекин хийдэ. Тийшгээ car seat-тэй өгцөө. Аврачээсэ. Амжилттай явж байна. Одоо security гэрээ нэг ороо дотор ороод уулзъя. C terminal юм байна. C-рүү явлаа. Хаад авч аваад идэгч байна. Төшөөгоо хурдан ороод ирсэн. Одоо 9 болж байна. 9 өнгөрч байна. 12 онгоц. Цаг нөхцөөгөөд явцгааж тээ. Миний уу сая үнэн унд авцсан тий. Хүн ундаа өгөөд миний цаг кивээ. Суутыг заагаад өгчөж зурсуу нэг салхгүй тий. За утас. Уусна жи. Ойно аа. Сая ойо. Энэ онгоцны цугаал хөндөө. Нислэг нэг цагаар хойшлогдсон. Энэ үхт жоохон байж ядаа. Чиз. Онгоцны нисгэх чинь өөр нислэгээр 20 минутын дараа буун инэ. Тэгээл суугаад явах хэрэгтэй. Bye bye. Мистэй. Энд тасвала. Яг чи дээ. Амар ч байсан нэг цаг хойшлоод нислэх юм шиг байна. Чиз. Нэг цаг дуурайгч. Чиз. Энд тасвалсан дээ. Одоо энэ чинь цагаар ямар харагдаж байна. Ой. Илгэцтэй мэн тэр миний яваад илгэцэн орлоо гэж. За ингээд Атлантаас гээд Сиэтлээ 5 цаг 20 минут гэсэн байсан хаа.
Атлантагад бол бас хэрүүх сайхан байна тий. За чи чин тэгээ сайхан сэрүүхэн болохоор ингээ машинда цонхоо нээж явдаг юм байна. 23 градус аа мэн. Атлантад ч яваа 30 градус тий юун цонхоо нэх мат байдаг шүү тийм ээ. Энэ нөхөд утас үзнэ гээд аа гэнэ. Баярлалаа. Йе! Тэмээ. Си яар. Вау, бодлаарай. Хоёр том уртай. Ишээгээ. Тэ бодлоо. За за ой мэнэ. Нойлн. Шүрн таалагдав. Гол нь юм тустай шүршүртэй. Хинхэн дандаа дээр нь хөдөлдөг болохоор амар хэдэж толгоогоо угаачж байна тийм. За шууд буудал дотроо ингээд юм Sky Bridge гэм байна. Яа гараал. Иш молтой албат гэсэн үү. Тэ? Гарч нэг орой хоол олж идэ да. Та байна. За. Халах. Баярлаа. Зүнэх зүндэ бичсэн. Хүүхдээ снак. Цоо. Зүндэ ийсэн биш. Яа мөгөрцээ? Баах юм. Шиваа. Оо, таач бүр үү. Шилтэй хоол. Оо, nice. Тэгээ бодаг нь хийгээгүй. Хийхээрээ бодаа өгч байгаа юм гэдэг. Тий. Оо, ёо, ёо. Хотел гэдэг гэж. Энэ батар лаунж байгаа. Лаунжт нь огч. Тэр Bellevue Square Mall. Нэг систем байна. Тэр өндөр байлгууд дээ штэ. За, тэмцэл манайх багц. Ашигэ дараалаа. За өглөөний мэнд цагийн зүрээс болоод өглөө 6 цаг зэрцгээсэн. За жоон бодолд татталцээ тий. Дөрөв давхртаа спатаа хийлгэсэн тэрийг харахаар явж байна. Ийм юм байна. Чадвал орой орно. Ашгүй алчуурын цаанаас юм байна. Тэгээд фитнес өглөө 7-д асаа тасглаа эцгэж юм. Дуудлын лобби. Яваа. Чинэ лаунж баартай өглөөний цай. Гэтэ үнтэн бэлээ. Аа ээч хүү хоёр аавыг ажилтаа хавар. Парк орчод ирэх байлаа. Туудласаа гараад. Гадаа гоё байна. Өглөө 9 цаг. Сэрүүхэн сэлгэттэй сайхан байна. За явцгаая. Downtown Park дээрээ гоё орсон юм байна. Яарэ? Оо. Орой гэрэл асчих юм болоо зүгээр л юм болоо. За тийшээ явъя. Жоох алхаад юм талбайтай байна. Оо, тэнцэнээс нууртай, хэмэл нууртай шүү. Харъя. Оо, наа мэн ёо. Оо. Хүмүүс энэ хаос сүлэл үүсгэсэн. Аа, тэр квак квак. Квак квак. За. Энэ ингээд тойрог замтай байна л та гэдэг. Замаар нь алхая. Тэгвэл өвсөн бас жоохон чийгтэй. Аа, гутлноор шинжтэй байна. Тэгэхээр бит хоёр сайхан салхилч тий. Түү, миний боомар л энэ тий. Тэгэхээр өөр газар л гоё. За, паркт тойроод яг үүдэн дээрсэн чи ийм гоё юм биш. Нөгөө за, доохоо минь.
гэд тойроод энэ бууж байгаа буудал ч хар. Inspirational playground гэмин. Ротари клуб хийж гсэн гэдэг шүү дээ. Эсвэл хөөрхий юм аа тий. Аа, хойлоостой энэ ч гоё тоглоё. Төө, дээшээ гоё гүүж мөд энэ болсууртай. Хаа. Тоглож өгөх юм шүү. Тий. За хаа нэг тоглоо. Өсөр чадгаа. Яам хөөрхөн тоглоо юм тий. Энэ араа өсөрдөө юм шин дээр өсөрч үзв. Jump jump гэж юм. Jump jump. За бохо. Тэйж нь байна. Оо, эхтэй гамтай. Оо, ийм салуур байт юм биш үү? Эхтэй хамт хийх үү? Яаж вэ? Хачин царилаа жоохон. Fast fast. Шүгтэй. Миний хаарта шүгтэй юм аа. Яам дайхгүй. Ачин өөдөөс юм шиг. За орой дахиад нөхө парк дээр ирлээ тэгсэн чи юу дижээ. Олиолын тэмцээн болж байгаа юм шүү. Өдрөөс их хүнтэй болчихсон байна. Хавтан парк үзүүлэл өвчин да. За хүүгээ тоглуулчаа рами гэдгээр ирсэн чи. Нилээ хүлээлгэв. Тал рамынгийн газар юм шиг байна. Ваа. Тэр бүтласаа гарах өдөр өглөө халуун нэгчийг ирэхээс өмнө амжуулаад энэ хаваараа явчих. Яг буудлын үүдэнд юм. Build of your downtown art гэж байгаа юм байна. Амьсгалын бүтээлүүдийн төгслөлт хөдөлთა болж байгаа юм байна. Аа. Сэхэн. Хормогч. Тасгүй. Чи нэлээ олон асар гартай шүү дээ. Баяр батмаа. Вау. Шилээр хийсэн. Сайн тэри асгүй хин. Аман нэт. Аюу исэн гэх төртэй байхаар л дээ. Ботли иргэн таар юм шиг. Мэнсээ. Ахаа бэн. Тайн арт шир гэсэн тэр үсэн ш. Батласаа гарах гэж ин ачаага зөгөөд. Халуун нагшд орох гэж гэж. За яв хөдлөх гэж байна. Юу ачаага чи хэцсэн. Буудласаа гарлаа. Батласаа гарлаа. Хаалаш. Let's go. Арахгүй. За өнөөдрийн планаа ярил. Аа, ман винер орно. Мөнх цас дуул үзэн. Тэндээсээ чаашаага Seaside гээд Oregon-ы далайн эрэг рүү явж тэнд хоноон historical амар гоё далайн дунд байдаг хат үзэн. Хэдэн цаг яв? За ман винерс одоо 2 цаг хагас явна. Тэндээс чаашаа ахаа 2 цаг хагас. Нилээ явах нэ. Тэгээ шууд явуулаас
гайгүй л дээ. А замаар дайрч байгаа болохоор нөгөө замаар маань энергиээр дайрч байгаа болохоор тэр нөгөө нэг ийм гачин замтай. Тэр зам нь нөгөө баг хурдтай явах хэвээр таа алгаал. Уул зам тий. За хөдөлцөхөө шиг амжиж шүү дээ. Яг нүдээр болох гой өнгөтэй байгаа шүү. Нүдээр бол намин ногоо. Тэ? Ногоо. Демократ биш штэ. How are you? Good. Do you guys have reservation? We do. Okay, I'll scan that. Энэ хажуудлыг өргөжүүл яах вэ? Дашаа. А маунтрэнер дээр ирсэн. Гай, ийм гоё харагдчихэж штэ. Унтаж унтаас ирсэн. Өө. Таатлын агаа штэ. Үнэн гоё. Ваа. Машиныхаа ард да. Өдрийнхэн, өдрийн цай шээ, тий. 100. Тэгт 100 ш. 100 ш. Хян тасда. Төс төсөө хоол суу. Бүтэр брод тийм үстэй. Жинхэнэ өдрийн хоол тэнд шүлс байгаа. Өөрийн нэгч өглөө хийж ирсэн гэсэн. За тэр visitor center руу норч үзье. Тэгээд тийш дахиад цаагаа жинхнээс уучаад дээшээ явуулах хэрэгтэй. Болно ингэж харагдсан. За энэний хатад л нэг замаар л дээш авах юм байна. Дээш авах гэхгүй юу аа гэ гэдэг юм хаана. You are here гэдэг юм уу? За. Энэс нэг юм хэлээ. Энэ хаалт ирэв. Энэ жоохон цасан дээр очиж болцоод ирнэ. За за окей. Ой. Мантуу тавиу гэх юм мантуу яач. Аа. Хоол унд эргүүлж байгаа. Одоо л тийш харах гэж байна. Тийшээ. Уустаар нэлээх очих юм шиг. Аа гоё. За гоё явж явж ээж энэ дээр очив. Сүр хөксүр юм байна. Жохоо алгасан ч ямсаатгач. Энд дэшээ явна үстэ. Дэшээгээ хам өрөө үстэ. Татралта биста самт. Гүрийн юм бол тэр панорама поинт руу очил гоё юм шиг тий. За яв. Нэг ара оо ноо. Них дээрэл чи за яв. Аа, хэдэн минут алах ч вэ? Аа, 20 минут алсан байна тий. 25. 25. Одоогоор бол 25 л байна. Аа. Юу ч юм уу. Бос. За алах гэж суугаад ядарсан алах болох юм. Гой харагч байна. Аа, гар зав ганцаар алах юм чи. Мама гинэ. Момо гэсэн үү? Харуул биш ээ. Юу юм бэ? Яа, тийм хардаа бүрөө. Уурсч штэ тэр бүр. Үхэх шиг цас нь хайлаад. За, юу хаан анх удаа засаар. Үй.
тэ юу хийлээ? Хүрээд үзтээ. Тийм үү тэ? Зү хийний. Айн. Бити. А гоё юм байна. Сарвахан тоглолоо. Наулнасаа бууж ирчээ. Хана арга айгу замны энэ үс энэ мөн үү? Тийм. Өнөөгөрөө буух уу? Тэхүү. Уруудгаар. Тэр удаан бол доошоо сэнсэрч яхаар. Яг хот дээш явах нь хамаагүй. Хамгийн хэцүү нь доошоо боох гэж байна. Бага зам юм таа юм. Төбөх дээр гай гүгсэн замаар л амхандаа бууж байна. Энд ч бас сангаа шттээ. Байгаль маягаас зүгээр тасархай тэр харчаа штт. Манай сэтгэл нэг юм. Тэгээд та дуу жирээрээ. Тэгээд юм гоо боо. Вашингтон мужи өндөрлөхөөс нүүдгэн эсрэг нүгний үл өндөрлөхийн нүгтэй. Хамгийн өндөр цэгээс хамгийн доошо цэг рүү явна. Нам дор цэг аа гэж. Энэ ана удаа хөдлөлт тэрсэн хана буруу тийш явчих чи гэх тэгээ оо энэ доорлог баарт юм шүү happy hour open oh thanks тэ тийш оо энэ чи винт юм шүү nice яа бодлорон төрлээ вау Sweet song чуула кичм ичэн юм шин. А? Хаос их юм шин. Тэм нь юу? Том үн. За тэгсэн энэ ч нэ шүршүр нал. Get bedroom. Вау. Шит хаад нэг өрөө.
Nice. Үгүй two bedroom юм биш үү? Тэ нэг мастертай. Гоё юм байна. Оо, их тийм байна. Тасархай бодол. За тансаг арга уу. Арга таваара уу. За. Илүүч гүтгдэг. Сайхан хуваана. Монголоос ирсэн арга. Жил олж байна. За jump. Яаш миньо? Jump. Ясаг. За. Монгол арга. Аттай холтгоо. Оо, юу тас? Оо. Чамаа юу гаргаач тээ. Сайн наадам дээр уусан бол зүгээр л сүү байсан. За, өглөөний цагаан гочээ. Юу байна? Эсвэл тийш яав вэ? Алманд болохгүй юм байна. Зэ буудласаа гарцгааж байна өглөөсөөд. Одоо далаа руугаа. Ер нь бол далаа хажууд байгаа болохоор сэнчэний далаа үзчээд цаашаа гай хадтай Canon бичдэг газар руу явнаа. Ийм бодлоос маань. Машин руу багтаж орох нь уу? Нэг хавай дээр тэгшээ. Diamond хийж ирэв үү? Алайс та гоё юм биш. Хөрхөн байгаа ч. Тэгээ энд хүмүүс ингээд энэ тэнд ингээд суугаа шүү. Бухо. Бай. За. Би тэнд төр зүр парклчээ за. Яг нь улаан дээр. За сисайд дээр ирлээ. Энд ч гоё юм. Гэсэн чинь манантай тэрийгс тооцвол. Сайхан. Гада энэ дулаахан байна уу? Намтай болохоор л бүүдэр харагдаад байгаа ш. Паркинг дээр машин тавьчлаа. Том хад руугаа. Бараг 20 минут алхах юм байна. За тэр хад руу ойртож очих гээд явж байна. Аль нэг хэч битгүүрийг буулгах чад шинэ тавих гээд явсан. Өглөн зөксөл хийсэн чи бас байхгүй шүү. Ваа! Нар гараад гоё болчихлоо шүү дээ. Стой. Исэн ус их гоо цэвэрхэн юм байна. Хас нэг бодвол. Аа, нэг тийм гүйж өгч. Хүмүүс зураг харснаа энэ хатыг Архангай аймгийн Тайгар чулуутай төстэй юм байна гэж хэлсэн. Гэтэ би тэрийн сүцэг болохоор яг мэдгүй лээ. Ямар ч юм энэ хадны хувьд 71 м өндөр юм байна лээ. Shell. What kind of crab did you say? A hermit crab.
with that. Oh, and that's a shell. Yes. That he adopted. Нэг ч тийм юм дурмд чи. Эс юу харагдаж байна? Юу вэ? Тэр энэ дага анта пингвин шиг нэг амтгангууд байна. Тэр дээрөө. Тийм, гэтээ нисдэг юм байна. А за харлаа тэр дээр байгаа. Энэ шиг ойртуудаа. Оо, бар хараа. Чинчээ сууж байгаа юм шиг байна. Пингвин шиг bird nerd шиг байна. Аа, заста гоё газар байна. За гарахгүй ч яж магадгүй. За одоо буцаад Bellevue руу явах юм байна. Оо, гарахгүй юм байна. Хажуу зүрээ явчих юм. Оо, байсаасан гомдоо чинтэ. Хэр гүүрэл гар. Заяа энэ бол дата. За дараа үргэлжтэй энэ хорноо шинжэнгөө тэр нэг гарна. Нааша чааша байм бай юу. Тэр нэг бичтэй баг хэлчихсэн шин. Дана нааша чааша. Скет даунтаун нэм бэн. Үндсэн годамж нь шүү. Асториагийн. Энэ зүйл сувенир шоп. Нацтай. Oregon Lottery man. Яндаа мандаа үзнэ гэдээсэн шүү дээ. Үгүй яндаа үз. Буцахтаа тэгээд нөгөө Такома зүү орж аквариум орчоо тэгээд бас казино орж яндаагаа үзэх гэдээсэн байсан. Тэгээ swimming pool байгаа гэж байна. Пултээ яг pool руу харсан. Асах юм байлтаа. Энэ үрэнд. Нэ. Сайн уу? Чиз. Чиз. Оо, чиз, чиз. Найл вантай юм мотел юм уу да наасан би чи чи